За сайн байцгаана уу бүснээр. Та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. За өнөөдрийн зөвлөгөөр та бүхэндээ FTP файл болон зургийг хэрхэн Word руу хөрвүүлэх, Word руу хөрвүүлсэн материалынхаа талдаа spell check програмаар засах тухай бяцхан зөвлөгөө хүргэе. За FTP файл болон зургийг миний хувьд энэ Fine Reader гэдэг энэ програмаар хөрүүлдэг байгаа. За энэ хүү програмыг өөрсдийнхөө компьютер дээр суулгаад ингээд ашиглах юм бол маш их цагийг хэмнэдэг юм шалбагталтай програм байна. За Fine Reader програмаа нээхээр энэ цонх гарч ирнэ. За компьютер маань принтертэйгээ холбоотой асаалттай шууд сканерт жагаа тохиолдолд энэгээр сканерт сканто Microsoft Word гэдэг. За бэлэн одоо зураг болон PDF материалыг image or PDF file to Microsoft Word гэдэг энэгээр оруулж ирнэ. За одоо миний хувьд бэлэн материалыг оруулж ирэх гэж учраас энэ дээр дараад оруулаад байна. Тэрнээс өмнө энэ хэл сонго. За хэлийг сонгохдоо заавал энэ Монгол гэсэн хэлээ сонгож идэвхжүүлэх бол бид нарын одоо сканерт байгаа бол оруулж ярьж байгаа материал маань кирилл бичгээр бууж орж ирэхгүй. Тухайн одоо хэрвээ одоо англ, герман гэж сонгох юм бол эдгээр хэлтэрийн хөрөөгдөх учраас хэдүүлээ Монгол гэдгийн сонголтыг сонгоод за тий оруулж ирэх гэж байгаа материал оруулж ирэх юм бол PDF image гэсэн сонхоо дараад за зурга сонгоё. За энэ PDF материал байна. За энийг идэвхжүүлээд офн дарч. За ингээд офн дарчихаар нөгөө миний сонгосон материал маань шууд одоо Word дээр хөрвүүлээд ороод ир. За энийг уншиж байгаа цэнхэртэж байгаа хэсэг бол уншиж байна гэсэн. За энэ материал маань хоёр хуудастай материал байсан мэн тийм үү? За энийг хачи. За ингээд нэгдүгээр хуудас маань энд гараад ирлээ. За энэ хоёрдугаар хуудасаа дарах юм бол муу ялгаагүй энэ дээр уншина. За уншаад дахиад энэ дээр гарч ир. За нэгдүгээр хуудас маань уншигдсан учраас хэдүүлээ эндээсээ татаж авъя. За энэ болохоор зэрэг илтгэлийн оролдооны удирдамж ороод ирсэн байна. За энийг өдөвчүүлж аваад coffee.word нэгэд word-ээр тавьчих. Бас гэт. За ингээ ороод ир. За ингээ ороод ирсэн зүйлээгээ хэдүүлээ нэг бүрчлэн унших бас хэцүү тийм үү. За одоо ингээ харъя. Ингээ харахаар маш их алдаатай орж ирэн зарим материалууд, зарим үгнүүд. За одоо энэ дэр сорилын гэдэг хэрэг ингээ зөө өсөг байгааз. За ингээ багш гэхээр яаж вэ? Зөө өсөг орцсон байна тийм үү багш гэдэг. Ингээ нэг бүрчлэн алдаа засах хэцүү. Ингээд ажилтнууд гэдэг дандаа аавсаа дандаа зэгэр ороод ирсэн байж тээ энэ дэр. Ингээд бас алдаатай орж ирэх тохиолдол байдаг. За ингээд энэ том жижиг болоод ингээд. Ингээд үзэхээр маш их алдаатай байгаа учраас хэдүүлээ энэ алдааг яаж ингэж өөрөө нүгүрчлэн засахгүйгээр бэлэн юм ашиглаад засах вэ гэхээр энийг дахиад копи хийч. За энийг копи дод. За нийт рүү. Нэтро ороод spell check гэдэг програм баг. За энэ дээр бүгдээрээ spell check гэж бич. За би нөгөө дандаа ордог учраас ингэж гарч ирчин шууд spell check цэг гов цэг юмэн гээд энэ mtsh хээ газар гээд. За энэ ороод ирсэн учраас энэ дээр гарч ийтвэл. За ингээд дарангуут Монгол хэлний дөрмийн алдаа шалгах гэж энэ програм байна. За энэ програм дээр нөгөө саяны материалаа паст хийчих. За паст хийгээд энэ алдаа засах буюу энэ зөв хэсэг ABC хэсгийн туршлуур дээр дарч. За ингээд дарчихаар нөгөө алдаатай үгнүүд нь шууд гарч ирнэ. Урлагийн ингээд гарч ирж байна тийм үү? За. За эдит маань харагдчихэ нэг үеийн жижиг байгаад. За ингээд доогуура бүтээр ингээд зураастаа гарч ирнэ. Нөгөө үгнүүд нь алдаатай үгнүүд байна.
За энэ дэр цэцэрлэгийн ингээд гэхээр хараа. Ингээд. Ингээд хэсэг зохион байгуул. За ингэн гот нөгөө улаанууд дээрээ дараал нөгөө зөв үгэн дооталтаа гараад ирдэг. Тэгэн гот энийгээ дарчин. За тэгэн гот хэсэг гэх нөгөө зохион байгуулна гэдэг хоёр үг маань салаад ороод ирчих. За сургуулийн гэдэг чи тийм үү? Сургуулийн гэдэг үг маань сургуулийн гэдэг үгээр ороод ирсэн. За энэ дээрээ дарахаар сургуулийн гэдэг сонголт гараад ирчих. За энэ заална гэдэг чи тийм үү? За заал гэдэг бол зөв байна энэ дэр. За дүгнэн гэдэг үг маань дээ үсгэн салаад ороод ирсэн байх тийм үү? Тэгэхээр энэ дээрээ дарахаар дүгнэнэ гэдэг ингээд тодталтаа. Ингээд сонгоо явчих дээ. За дээдлийн за энэ цэцэрлэгийн ингээд тэгэж ин тээ. За энэ дээр сонголт байхгүй. Тэгвэл хэдүүлээ өөрөөсөө засчих. Цэцэрлэгийн гэт за энэ манай англи дээр бич. Цэцэрлэгийн ингээд засчих. Хэмжээнд за за энэ аймгийн гэдэг үг маань бас буруу ороод ирсэн байна тий. Аймгийн. За ерөнхий гэдэг үг маань бас буруу ороод ирсэн байна. Боловсрлын гэдэг үг маань бас буруу ороод ирсэн байна. Сургуулийн гэдэг үг маань бас буруу ороод ирсэн байна. Урлагийн гэдэг үг маань бас буруу ороод ирсэн байна тийм үү. За ингээл алдаануудаа засчих. За ингээл алдаануудаа засчин гутаа энийгээ буцаага копид чийд бол. Загаад word дээр авчираад энийг устгачих тийм ээ. Дахиад нөгөө шинэ алдаа зассан програмаараа оруулаад. За одоо энийг зөвхөн биднэрт янзлахал үлдчихэн тийм үү. За энийг бүгдийн том болохын тулд хэдүүлээ ингээд том болгочих шүү дээ. Тэгэхээр нөгөө өгнүүд маань ороод байна. За ингээд заслаа. Биднэрт яг ингээд хийчих юм бол өрдөөсө ганцхан жоох янзлах цэгцлэх ажиллал үлдэнэ гэсэн үг. За ингээд. За ингээд. Жоох цэгцэлч тийм. Ердөөсөө л юм. Энэ програмыг ашиглаад ингээд ажиллаа хийх юм бол ялангуяа эрхлэгч арга зүйч нар маань ийм ажил дээр суух тохиолдол маш их гардаг. За энэ байдлаар засаад янзлаад явчихвал маш их цаг хугацаа амнаа. За энэ дээр нэг үг орчихсан байна. Сурахгүй. За иймэрхүү байдлаар зураг болон PDF файлыг Word руу хөрүүлээд хөрүүлсэн материалынхаа алдаг spell check програмаараа засчих. Ийм боломж байна. За энийг ашиглаж сурчих юм бол бас маш их цаг хугацаа хэмж бидний ажлыг хөнгөвчлөх юм даа удаалтай програм байна. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. PDF файлыг энэ Fine Reader програмыг програмаас өөр бас PDF файл хөрүүлдэг програмууд байдаг бах. Миний хувьд л энэ хэрэгэлдэг. За spell check програмтай ад манай ойлгочихсон тий. За энэ spell check гэд net руу ороод одоо нөгөө хайх хэсэг дээр spell check цэгийн мэнэ гэд хайхад энэ цонх маань гараад ирнэ. Гарч ирсэн цонхн дээр board material авчираад энэ ABC гэсэн зөвлөлч гэсэн энэ дээр дараад алдаа гацсаад авчихнаа. За ингээд та бүхэндээ амжилт хүсье.